хөгшөө нэг эндэд орж байна. Улсын хурлын дарга ирэх юм гэж шүү дээ. Монгол улсын хурлд Монгол улсын засгийн газараас 2021 оны 5-р сарын 18-ны өдөр үргэн мэдвэлсэн Монгол улс Азийн хөгжлийн банк хоорондын шуурхай арга хэмжээ авах санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрт оруулах нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төслийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2021 оны 5-р сарын 18-ны өдрийн уралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Мат Төмөр төслийн санхүүжилтийн эргэн төлөгдөх хугацаа нөхцөлийн талаар асууж гаднаас зээл авч төсвийн алдагдлыг нөхөн оновчтой эсэх цаашид зээлийн зарцуулалтад анхаарах эдийн засгийн өсөлт өршлөлт чадварыг бий болгох ажлын байр нэмэгдүүлэх шаардлагатай гэсэн сандыг гаргасан болно. Хуулийн төслийг байнгын хороонд оролцсон гишүүдийн олон дэмжиж 56.2% саналаар соёрхон батлахыг дэмжлээ. Улсын хурлын эрхэм биш үү дээ. Монгол Улс Азийн хөгжлийн банк хоорондын шуурхай хариу арга хэмжээ авах санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрт оруулах нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дэмжлэлтийг хэлсэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын гисэн гишүүдийг танилцуулъя. Аюуш Ариун Зүя хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайд